Өнөө. Аа бай сайн байна уу? Эрдэнэ бат мөн үү? Мөн байна. За сайн байна уу? Юуны өмнө танд энэ өдрийн мэндийг хүргье. Би Улаанбаатар хотоос FM радиогоос холбогдож байна тантай. Оо за. За. Тэгэхээр энэ цаг мөчид радиогоор дамжуулаад өөрчн зориулсан сэтгэлийн өвчтөе айдууны мэдчилгээ ирсэн. За. Өмнө гоо аймагт суугаа ах Эрдэнэ баттай Улаанбаатар хотоос дүү Инх батынх нь одоо гэр бүлийн зүгээс таньдаа хязгааргүй хайртай шүү. Үргэлж дүү нартаа тусалж, дэмжиж, зөвлөж одоо үлгэр дуурайл болж явдагт баярлагдав шүү. Танаараа бас их бахархдаг шүү. Тэгэд радиогоор дамжуулан бас хайртай гэдгийг илэрхийлье аа гэд радиогоор мэдчилгээ дамжуулж байна танд. За, тэгэхээр бас дүү Инх батынх нь гэр бүлийн зүгээс энэ мэдчилгээг хүргэж байгаа тэр дундаа бас таны бас дуу хоолойг сонсож байгаа дүүдээ хандж өгч хэлмээр байна. За, хэвчлэн дүүг хүрсэн дүү болон гэр бүл дүүг хаалт хийж байгаа юм шиг байна. За, тэгэлгүй яах вэ? Тэгэхээр ахтаа зориулаад хайраар төссөн ах минь гэдэг дуугаар айдууны мэдчилгээ дамжуулсан байгаа. Төсөөдрийн баяр дээр нь баяр нэмээд. За, баярлалаа. Харин хоёр дахь дуугийн ахаас маань асуугаад явуулаад өгөөрэй гэсэн. Ямар дуу сонсох вэ та? Яг атасуудаа баян талаа гэдэг талаар үзэж байгаа тэрний дуусна би өөрийнхөө гэсэн дуугаа. Би өөрийнхөө. За ойлголоо. За тэгэд эхний дуугаа хүлээ аван сонсоорой. Тэгээд түүний дараагаар хоёр дахь дуугаа сонсъё. За би бас нэг үг өгчих юм байна. Оо боллгүй яах вэ? За би Улаанбаатар амьдрал байж яваа жоо та бүгэн насар бол юм болгож өдөрт төрөсөн ээж танд үнэ хайртай шүү гэж хэлээ. За, хамтдаа дуугаа хүлээ ам сонсъё. За. Хац чарлыг бусдад билгэлчээ. Хач саналгүй холдоод явчихдаа. Нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж яваарэ. Болгоно гэсэн гэгээн сэтгэлээрээ босгон өндөр амжилт руу үргэлж тэмүүлж яваарэ. Төрсөн өдрийн баярын халуун мэндийг хүргье аа гэд. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хайртай ах Эрдэнэ баттай зориулан хайртай дүү Инх батынх нь гэр бүлийн зүгээс илгээсэн айдууны мэдчилгээг бид бүхэн хамтдаа үргэлжлүүлэн хүлээ авсан сонсч байна. Мэдчилгээний эцний хүсэлтээр баян далайгийн уран бүтээлээр би өөрийнхөө гэсэн дугаар үргэлжлүүлж байна. Хорвогийн жамаас хацайхгүй
эрдэж ялдахгүй өдөө тэмүүлж амьдраарай. Дандаа дардан өгүй замаар явдаггүй ч дээдлэж дэвших итгэлээр дүүрэн яваарай. Өгсөж оруудаж хаяа бүдэрч хүний амьдрал өөртөө нонгцсон хуй тавилангаа өдрөг амьдрнаа. Санаа бодолд минь үнний мөрөөс хизээч хазайхгүй. Сайныг бүтээх халуун сэтгэл багдахгүй. Зөв амьдрал зөвхөн дээшээ байдгий. Зүрхэндээ харилсан өөрийн бүхнээ гомдоохгүй. Өгсөж ороодож хаяа бүдэрч хүний амьдрал нагцсан хуй тавиланга өдрөг амьдрна. Түмүүцэн мөн чанараа гэхгүй. Хүслэнгүй цэ чадаагүй бүхэн дулаарахгүй. Гэнэн явсан он жилүүдэд харамсахгүй. Тэглээгээд залуу насаа өдөхгүй. Өгсөж оруудаж хаяа бүдэрч хүний амьдрал нагцсан хуй тавиланга өдрөг амьдрна. Өгсөж оруудаж хаяа бүдэрч хүний амьдрал өөртөө нагцсан хуй тавиланга өдрөг амьдрна. Баярлалаа бид хамтдаа гайхалтай нэгэн сайхан мэдчилгээг хүлээн аван сонслоо. Дандаа бусдыг гих сэтгэлтэй дээдлэн хүнлэх ах бидэнд байдгаа. Орчлонд бид ганцаардахгүй, ойлгож хайрлах, омгшиж өмөрөх ахтай юм шүү гэд хайртай ах Эрдэнэ Баттай зориулна. Төрсөн өдрийн халуун баярын мэдчилгээг хайртай дүү Инх Батын гэр бүлээс зориулсныг бид хамтдаа хүлээн аван сонслоо гэд Өмнөгөө аймагт суугаа хайртай ах Эрдэнэ Баттай бас эргээд холбогдож байна. Байна уу? Байна уу? За тэгэхээр танд зориулсан мэдчилгээ энэ хүрээд өндөрлөж байна. Мэдчилгээ таалагдуу. Маш их таалагдлаа. Дүүнэс тооногоо дэмжиж баярлалаа. Мөн танаа яг үе хамт олондоо ажлын өндөр амжилт хүсье. За маш баярлалаа. Энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За баярлалаа.